Төрийн үйлчилгээгээ захим жуулгатай холбоотой хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулаад байна. Энэ хүрээнд и баримттайг цаасгүй болгож автомат бүртгэх системийг сүлжээ дэлгүүрүүд нэвтрүүлж эхлээд байна. Энэ бол цахим бодлогын байнгын хорооны тогтоолоор засгийн газарт хэд хэдэн чиглэлээр өөрөгөгч ажилласан байна. Тухайлбал нүүдийн баримтын цаасан хувилбарыг халж автоматар хэрэглэгчийн систем чууд бүртгэдэг шийдлийг нэвтрүүлэх чиглэлийг өгчээ. 2023 онд нийт бүртгэгдсэн баримтын 20 орчим хувь буюу 43.1 сая ширхэг баримтыг цаас хэвлэхгүйгээр хэрэглэгчийн системд шууд оруулсан байна. Харилцаа холбоо, хоол хүнс, эрүүл мэндийн үйлчилгээ, байр суух, цахилгаан гих зэрэг тогтмол хэрэглээний төлбөрүүдийн баримт системд шууд бүртгэгддэг болжээ. Мөн номин CUJS25 зэрэг сүлжээ дэлгүүрүүд, UBCAP, Shopee, Jet Scooter зэрэг хэрэглэгчдийн өдөр тутмын үйлчилгээг үзүүлдэг байгууллагууд нэгдээд байна. За CU жишээ нь CU дээр аппликейшн байдаг тийм нэг оноо гэж бонус цуглуулдаг. Тэр нь бол шууд нэг e-баримтынхаа 8 орн тоогоо тэрэнд зүгээр бүртгүүлчин. Тэгээд дараач удаа худалдаа авалт хийхдээ нөгөө нэг аппликейшнээ уншуулхад тэр худалдаа авалт автоматар e-баримтанд бүртгэгдээд явчихж байгаа. Дээрээс нь Mobicom болон Unity л үрэн холбооны оператор компаниуд бас адилхан төлбөр тооцоог шууд e-баримтанд бүртгэж байгаа. Итгэмчэн сурталчилгааны дараа манай хөтөлбөр